So they have everything else to work with. Optic are mega, there's no Roche play available just yet. VP have two choices basically. They can wait for everything and try to fight at Roche, or just claim the Roche and then end the game, or they can go and fight Optic in their base and not even give any chance of Roshan becoming a factor. For them, За шөнийн залуусаа уучлаарай лайв хоцроод эхэлчихлээ. Usually spawn up. Virtus.pro just want one pick. The draw will respawn in 6 seconds time. And Optic only have one tier 4 tower. Энэ тэгтээ дуусаагүй юм тий. Дуусчлаа хожигчлаа гэж бодсон ч. comes to the front lines. So if no one can get the rupture and they get the toss back, then this is going to work for them. And there it is. Rupture to begin with. CCNC just wants to get back into the fountain. The terrorizer's up. He'll cop a lot of damage, but then regenerate it up. Feeding into the tier 4 tower. It's down already. The Blood Right keeping Optic contained. Same with the Bramble. CCNC can use BKB to try and escape from it in the lasso. They found a target. It's no one. They're pulling him in, but he's still got BKB plus Blade Mail. Pyket just wants one kill, but he can't even get a support. This really is too much power. Virtus.pro are unstoppable, and GG! Virtus.pro will level the series. We may go 2-0s in the early part of this playoff, but everything now, it always goes to 3. Yeah, this game had a lot of exciting fights. At one point, it looked like Optic were actually coming back in this game, but... За ингээд хоёр дахь тоглолт ирэхэд бол 1-1 харьцаатай тэнцэж байгаа юм байна. Ridiculous scoreline of 22-19. So if you have him in your fantasy team, you're probably very happy with that. That's a lot nicer performance than what VP went through in the last game. Optic, they crushed game 1. Virtus.pro, it was a slow crushing in game 2. Game 3, of course, it could balance out a whole different way. We'll see how the draft goes. We'll see how the game goes. Cannot wait for number 3. 62 kills on the board. Boris the Bear is pleased with what he's seen in game number 2 as far as Virtus.pro are concerned. We're all tied up in the lower bracket once more. And yes, as Toby pointed out, it was all 2-0s at the start of the week, but not anymore. As the teams get closer, so do the games. A brilliant performance from Virtus.pro. And also, I want to mention this, Gods, it didn't feel like a Virtus.pro end that we normally, you know, they get to that kind of point at the end where they're like way ahead in goal, way ahead in kills, they've got everything they could possibly need, they've got all the buybacks, they've got ages, they've got cheese, they've got everything. They just go, they're going to win, right? This time round, no. Ultra respect for Optic, ultra respect for the tournament. They wanted to make sure they did this safely and took the last hit, got megas as well. They don't normally do that. Yeah, it was a bit safer. Definitely showed, I think, a bit of VP's mental state that they are kind of fragile right now, but it's a good sign, I think, when you're in that fragile state. You know, play a bit safer, make sure you go through the motions, do things right, and just secure the win. Yeah. There's a calmness about them, wasn't it? Because it would have been very easy to just go back into normal mode and just kind of crush in, and then who knows where that leads. So. За залуусаа үзгэж ин да. Мөн чи хүлээлсэндээ гоё доо гэсэн комментууд харагдаж байгаа юм байна. За хоёр дахь тоглолтын дээр ерөнхийдөө Virtus.pro оччлаа. Нэгтгэж тоглолтын дээр Optic Gaming-ийг хожно гэж ерөөсө бодоогүй баг зарим хүмүүс. I actually think throughout the main event, it was mainly Pasha stepping up for the team. He had like a super good performance on Weaver the other day as well, I think. And he's really been carrying his team. Би байна. Бүгдээрээ шерэгээд олон болол олцгоё. Нэг ирсэн чатууд дараад ахгүй юу? They managed to win in the end, but it was a very close one. Live гэж live яач баг. Тэд нарт хариу өгөөр сууж төр үлээж байгаарэ. Тэгээд хааныг тооё. Гурав дахь тоглолт гарсан учраас ерөнхийдөө бол гоё болно. They had this idea of how to beat Brute. They thought in their heads, you know, we've Alchemist, we aim against Brute, get all this extra gold from the Spiderlings, drop the acid down. But in reality, they didn't have the best Brute answers. It still took the tower very early, still caused all kinds of problems, and just didn't really feel like it was a true Brute solution. And the drought was very lackluster in their game. Yeah,
In that game, look, what can he really do as Drow? They picked it. They didn't really pick any of the ranged heroes to enable him or for him to enable. So that's where they really suffer. За зэрэгэд болчлоо. That bottom lane, right? When you see the alchemist in the mid lane versus Brood, you're alone. So you actually have the levels to be able to kind of get the high level assets for to deal with it. But they're splitting between the Jakiro and an Alch. So it's a level 4 alchemist to pretty much level 7 Brood. So I feel like the lanes really dictated a lot of VP's advantage. I thought Jakiro was fantastic though. Didn't try. He was one ticking ball, I think, at the end. За бүгдээрээ групп руу шеэр хийгээд улам олоолаа болоод байж бай. Та нар яс үүдэж байна уу? Нөгөө нэг дуугаа сонсгоо. Ганц сайхан сэрэгчхөө. Some are just a lot harder to fit in your drafts. Jakiro, I think, is fun. Nightmares creep while you and me repeat. This bittersweet heat is suffocating. I'm waiting and always hesitating. Kryptonite desires set my heart afire. Heart on fire. Set my heart afire. Suffocating, I'm waiting and always hesitating. Kryptonite desires set my heart afire. Heart on fire. Set my heart afire. За та бүхний нүдэнд яг одоогийн байдлаар хөснөг харагдаж байна. LGD team дэх хоёр нүдийн харьцаатай очиж EG OG 2-1 харьцаатай хожигдсан байна.
Одоо Virtus Pro of the Gaming багийн хоцсон багтаа EG тоглоно. Одоо юм бэлэр 1-1 болоод энэ чигсэн байгаа. Энэ тоглолтын дараа VG Storm Team Secret-ийн тоглолт гарах болно. Дундуур нь юу гараад юу гэдэг Open Eye гараад тэрний дараагаар EG-ийн тоглолт ирэхэд бол гарна. EG-ийн тоглолтын дараа All Star ерөнхийдөө мэдээллүүдийг зурган мэдээллүүдийг ийшээ ороод харж байна. Энэ бол яг Альбиосны эрхтэйгээр пост бэлтгэл Vakram ready гэдэг залуу байна да. Гой поструудыг оруулдаг. За автог Virtus Pro дараа VG Storm тэрний дараа Open Eye match. Тэгээд EG тоглоно. Тэрний дараа All Star гарах нэ. Ер нь өглөөний 7 гэхэд EG болон EG-ийн ерөнхийдөө тоглолт гарна гэсэн 3 цагийн дараа бараг 8 гэхэд ч юм уу 9 гэхэд юм уу эсвэл тийм байна да. За саяар лайв хийгээд яг ингээд сууж байсан чинь унтцсан ба шүү дээ. Сайн монголчуудаа төрөг улсаас мэдчилж байна. Над руу залгасан юм уу? За лайв ерөнхийдөө дутхгүй эхэлчих واخа. Тэгээд би лайва бас үзлээ л дээ. Өөрийнхөө лайвыг үзээд тэр нь яаж юу нь болж юу нь болохгүй ингээд харсан чаа. Хаяа ята гинт нэг муухай арилж байна. Тэр чи юм лээ. Өгчлээ штэ гэж ирэл. Ер нь болж өгвөл муухай орилохгүйгээр тайлбарламаар байна. За одоо юм байлэр 1 2 3 4 5 6 7 8 баг байгаа юм байна. Эндээс 2 баг насагдан 6 баг үлдэнэ. Яа, ийж юм дээ, ийж юм. Зарим хүмүүс ийжийг хитрхийх өөрийнхөө талдаа тайлбарлаж гин гэдэг жишээлээ. Гэхдээ би ингэж хичээгээд байгаа байхгүй. Амхандаа л let's go OG. Let's go OG хичээгээд байгаа байхгүй. Тэгээд нэг фэн үний зүрх сэтгэл чинь шал ондоо газар явд юм биш үү? Багийнхантайгаа хамт цохилж идэв юм биш. Фэн бол фэн л юм байна. За нөгөө шөнийн тоглолтууд гэдэг утгаар ерөнхийдөө
арай гайгүй намуухан явах. Гэхдээ мэдээж гоё зүйл харах юм бол яаж дуугүй байж чадах вүлээ. За эхлэхэд бэлэн болчихжээ. Бид одоо билэн л гэж. Optic Gaming versus Virtus Pro. 3 дахь тоглолт эхлэхэд бэлэн болсон жээ. За шийдвэрлэх тоглолтод эхлэхэд бэлэн боллоо гэд Top 1. За Top 1 байсан уу? Хэн байсан бэ? Top 1-ийн л дуу байна да. Virtus Pro's turn to battle. Top 1-ийн л хоол байна да. За би ер нь багасаа Top 1-ыг л үзэж өслөө гэхгүй. Top 1 гэхдээ бүр амар тайлбарлалтай юм тий. Төрцсөн билээ бүр. За Optic Game Virtus Pro багуудын тоглолт эхлэхэд бэлэн боллоо. Эхний тоглолтын дээр Optic Game хоцсон байсан. Яаж хоцсныг нь бол үзээгүй. Хоёр дахь тоглолтын дээр Virtus Pro хийж гсэн ажлаа. Одоо бол шийдвэрлэх эцсийн тоглолт. Бидний нүдэнд Ramses харагдаж байна. За Virtus Pro багийнхны хувьд бол эмблемээ буюу логогоо ерөөхдөө солилцсон байгаа залуусаа. За бүгдээрээ лайк, шеэр хийгээд олон болоолцоож байгаарэ. Дөрмийн дагуу гар утасны зарын групп руу шеэрлээ. За Virtus Pro хамгийн ихний сонголтоор Dark Willow сонгож байгаа юм байна. Эцэг талд нь шууд урсаа орж ирсэн. Урсаа орж ирэх нь зөв үгүй гэдэг дээр эргэлзээтэй байна. Гэтэ удаашруулж байгаа л Dark Willow-ыг Shadow Realm Realm биш Realm тэгтээ гоё хэлээд байсан. Realm Shadow Realm ер нь аталтууд Shadow Realm. За Bright King гэхээр авчлаа. Offline дээрээ бас байж магадгүй. Ерөнхийдөө шийдвэрлэх тоглолт шүү дээ. Эцсийн зүйлэл хийн гэсэн үг. Ялангуяа Optic Gaming багийн хувьд Virtus Pro шиг юм хүчтэй багийн хэсэг тоглож байгаа. За бүгдээрээ share хийгээд болон бололцож байгаарэ. Пайкат CCC 33 Zai PPT За манайхан бас нөгөө пэйж дээр нөгөө кастрын хилдэг үг хэллэг гэж тэрэн дээр бас пост хийж боломжтой байгаа шүү. Ер нь доошоо нэлийн доошоо л байдаг дээ. Гэтэ тэн дээр гой гой юмнууд байлээ. Уншихаар бас л нэтэр. Тэр нэг зүйлийг анхааруулж хэлэхэд манайхаа зарим зүйл бити дэгж сериозны андараа маад зүйл бол мэдээж байх. Жишээ нь одоо энэ нотелийн хэлсэн үг байна те. Энэ дээр бас зарим хүмүүс айгүй тийм хүн дээр тусгаж аваад гэлээ. Гэтэ тиймэрхүү зүйл одоо л надад хамаагүй болсон. За шууд Dota-ноос үзүүлээд явъя гэж бодлоо. Одоо л гол нь тоглолтонд анхаарлаанд бол энэ бол маш чухал шийдвэрлэх тоглолт байгаа. За ингээд Virtus Pro болон Optic Gaming багийн тоглолтууд эхлэхэд бид болсон.
Dark Willow, Bright King, эсвэл North Arsa, Ben, Clean гэсэн баатрууд орж ирчихсэн байгаа. Урсаа. 3 дахь сонголтын дээр Patch авах гэж зүгээр. Patch гэхдээ урсаад алуулна л та. Ер нь жоохон өгчгүй шиг армор ихтэй Lich байж болохгүй. Lich ер нь Clean зэрэг юу ч хийж чадахгүй. Ер нь жоохон стандарт баатар их зүгээр болох гэдэг байна да. Air checker байсан чи яа тий. Эсвэл silence-тэй баатар байх хэрэгтэй. Урсаа ер нь silence-тэй авсан байх. Чаддаг бол air display-тэй тогломоор байна. Virtus Pro-гийнхаа. Оо энэ юу? Dark Willow Bright King-ийг Virtus Pro-гийнхаа аваад гэсэн юм уу? Off the game аваад байна гэж бодсон шүү дээ. За ингээд ерөнхийдөө 100 гараад очиж байгаа юм байна. Одоохондоо л ер нь 100 байхад хангалттай. Dyer's turn to be done. Tiny ороод ирсэн. Офлайн дээр дахиад Tiny юу гэж юу? Голын зам дээр Tiny гэж байна. Энэ хүмүүс багууд юу хожихгүй ч яагаад Tiny аваад байна да. За авто геймийн 4 дэх сонголтыг бүгдээрээ харж тээ. Ямар сонголт яах вэ? За хасагдах шатны тоглолтын дээр ялгаагүй ерөөхдөө Vengeful Tiny гэсэн сонголтууд номер 1 байгаа юм байна. Tiny-гийн хувьд бол 33% хожилтой. LGD баг 2 авч 2 хийсэн. Team Serenity 1 Main Strike 1 Off the Game-ийн 2 авч 2 хожигдсон биш үү? EG-гийнхэн. За ер нь бас ч гэж ер нь чанга багууд сайн тоглоод байгаа юм байна. Урсаагаар хожлоо бол бас нэлээд сайн л байгаа юм байна. За дөрөвдүгээр сонголтын дээр Off the Game-ийн Undying авч байна. Ингэснээр хоёр ерөнхийдөө Stango баатрууд болсон. Smoke дараа дөрвшаага дайлт хийлээ гэж ордоход урсаа яхаа урд нь орж нэг дэвсэж өгч удаашруулах юм байна. Тэрнээс шөөр удаашруудад бариад авах баатар бол алга. Стандарт зогсоогоод авах баатар бол алга. Байныг бол бүгдээрээ мэднэ. Nightmare хэрэглээд яг уйлтай хэрэглээд зогсож болохоор л юм. Гэхдээ найдвартай биш шүү дээ. Эсрэг талд нь Dark Willow байна, Tiny байна, Bright King гэдэг бүр 3 стач байна. Beast Master. The Dyer get a band. I speak for the trees. Nature appropriate ороод ирж байна. За тэрэн дээрээ тоглоно. Энэ дээр явна. Тэрэн дээр явна. Тэрэн дээр явна. Тэрэн дээр явна. 10 seconds. 5 seconds remaining. Арай зэнэгмээ ороод ирэхгүй байгаа. Virtus Pro дээр пак ч юм уу? Radiant's turn to burn. Tiny бас офлайн дээр явна гэдэг голын батрын дутуу гэдэг Темплар SSN-ыг бандарч байгаа харагдаж байна. За Virtus Pro банга хичээ сонголт байна. Хамгийн сүүлийн сонголт Off the Game-ийн тал байгаа юм байна. За Off the Game-ийн бол 2 спорт боломжтой.
тэр бараг голтой явчих магадгүй. Тэр carry ч магадгүй, офлайн дээр явчих магадгүй. Ер нь жоохон толгой ирүүлсэн маягтай. Өөрсөндөө тааруулж л ер нь бангаа ихэндээ Virtus Pro гэх. За Haskell бандангуудлаа юуг авч болох вэ? Right King Tiny-г эсрэг бас Haskell, дээрээс нь Dark Willow эсрэг бас Haskell-аар тоглоод байдаг. Dyer's turn to pick. Necropos гэж байгаа юм байна. Necropos. Tiny гол дээр явна гэж ер нь бол бодож байсан. Ер нь офлайн нэр бол дутуул байгаад байсан юм да. Off the game тэгээд темплар эссэнийг бандсан. 10 seconds. 5 seconds remaining. Off the game багийн сүүлийн сонголт хийгдснээр шийдвэрлэх тулаа эхлэх нэ. За 1 секунд үлдчихсэн байхад хамгийн сүүлийн сонголтоор Лена ороод ирж байгаа юм байна. What? Conquer! За Ramses харин Necropos-оор тоглох нь Nova-ны хувьд бол Tiny-гаар офлайн дээр Bright King-ээр бол тоглох юм байна. Эсвэл тал нь Orsa офлайн дээр Cleanse Carry CCNC голын замд явах нэ. За энэ хоёрыг хоцсон баг нь EJ багтаа үзнэ. Өглөө бараг 9 цагаас тэр тоглолт гарах ба. Харин энэ тоглолтын дараа VGG Storm Team Secret багуудын тоглолт гарах болно. Let's go VP. Йоо, эднэр бүр чих халах нэ. За гайг болохоор нь л орё доо. Өдөс лага матата матафакак. Алгач шүү дээ. Болохгүй шүү дээ. Би ч хүн шүү дээ. Seconds to battle. За дээр харин Ramses солоог аваад ирэхэд явж байгаа юм байна. Сологийн үед 2 дугаар крипээ гаргачихсан. Доошогоо явуулаад доороод өөрийгөө байгаа гэдгийг мэдүүлэх гэдэг нь яах вэ? Cast off the lines. We embark for battle. За дээр side дээр дэмэж үзүүлсэн. Гэхдээ эсрэгээрээ соло дээр хүчтэй дэмэж орж ирж байна.
Very fire ашигладаг цаана өгсөн стенжийн сорсон хэдий ч унгааж болж чадсангүй. Содогийн үед жоохон багцтай болчихсон учраас Ramses хангалттай фармдж чадах уугүй юу. Эдгээс хурдан цусаа нөх хэрэгтэй. 434 хүн цустай. Цаанаас нь дахиад Strange-ийг сороод авч болно. Strange-ийг сорж авч инзэгхэн бодож байгаа. Бигбэ атандаа. Сая дахиад содоо дээр Strange-ийг сорсон. 220 цустай. Цаанаас нь цохиолоо дээр хүрээд ирэх боломжтой. Гэхдээ заа өөрөө цохиулсаар байна. Хэдэн зэргүүд нь өөдөөс нь гарч ирсэн хашаад авчих юм шиг өстэй. Бас Strange болгосны давуу тал байгаад байна. Хурдан цусаа нөхөд. Цаанаас нь харин зай дахиад гараад ирсэндээ. Гэхдээ Пайкатын үед бол Крипл чухал байгаа тийм. Зайгийн тэтэрхүү өгшөө гараад ирсэн. Ямар нэг Стамбул байхгүй 2 левелдээ хоёулаа хүрсэндээ. Дамсэд 2 авах уу 3 авах уу гэдгийг одоогийн байдлаар шийдэг байгаа бололтой. Хүчтэй дэмэж авах юм бол мэдээж 2 дугаар хэсгээд авах болно. За гол дээр нэлээ эвгүй байдалтай болоод ирсэндээ no one out. Дээр арай first бодож бодчихлоо. Сая зүгээр дээд нь харж байдаг гэж. Тэгээ гол дээр бас нэлээ эвгүй юм болсон. Динагийн Dragon's-тэй байхгүй. Light Strike ярээ 2 дугаар хэсгээд 3 тагаа авчирсан. Явж байна. Танарт нь артлын хөгжмөс сонсогч байна уу? Одоо л хүүхдүүд унтсан байх тий. Ямсгаа. Ой ашгүй дээ. Байгаль өгцөн биш шүү дээ. Галзуурах юм бол цаачж байна өстой. Юм ярьж магадгүй ш. Тийм болохоор жоох хүүхдүүд унтчихвэл үлзийтэй болоод Dark Willow үед 2 скилтэй болоод авсан. Сайн соло дээр 4 гол ч гэсэн PPD дээр 4 гол ч гэсэн Nightmare хэлээ дараа. Зодлыг үүсгэсэн эсвэл талд нь Verify бол нэг үстэй байгаа. Random Maze Shadow Random гэдэг Dragon's-тэй дэргэж хараа зохиолыг үзүүлэх боломжтой Magic Damage-ээр зохиолд орсон. Бэнч гэсэн сэл болсон. Хилэн сэлв. Хоёулангаас маш гоё стенж үзүүлээд өөртөө дэмжиг авсан. 112 стенж орчихсон Ramsey цохилтыг үзүүлж байна. Дахиад нэг стандарт юм ороод ирсэн нь гоё болох юм байна да. Зай өөрөө нэлийн багцтай болоод ирсэн. Содод цохилтыг үзүүлээд сөөдрөөд шилжүүлсэн гэж арай дунгаарчлж чадсангүй бараг л үхэх шахлаа. Ramsey крип аваад байгаа учраас цус манаага зэрэг нөхөд байна. Strange-ийг сороод цусыг багсчихсан учраас цус нь амархан дүүрээд байна. 363 хүн цустай. Decay. Шоо зэргүүдээ гараад таавлын дайвигээр усан. Гэхдээ Ramd зайгийн ганцхан цохилт дуудчихлаа. Strange нөгөө нь багассан. Shadow Warlock-аараа Пайкатыг дэргэд байгаагүй аюулгүй болсон. Голын зам дээрээс CNC нэгэн бацтай очсон. No one out. Тоос ерөөсөй байхгүй. Тоостой болоод ирсэн. Тоос шидсэн ч гэсэн арай л өгчихгүй бах та энэ дээр. Пайкатыг хой хашч байна да. Йоо, ингэж л тоглолт юм байна уу? Хальсаар хагаад цохилтыг игээд унгаачлаа штэ. Соло. Цагтаа өөрийнхөө бооцог авахгүй ч өөрийнхөө багийн фидэж явсан соло сайн тоглолтыг үзүүллээ. За дээр арай тайга буудчихсан байна уу? Бастайсан бод их гоё болохоо. No one гэлдэгөө хараад их хооронд тайны бол нэлээ дэмэжийг авах нь. Тайныгийн үед уг нь тэгээд гол дээрээ сайн явах боломжтой баатар байна да. За левлээцээ голын 2 баатар 5 гэдэг. Юу нөөлцөө байгаа юм байна. Доор тастрын гарч ирсэн байгаа. Цаана. Юу доор дэм болсон. Пайкат. Паша.
За одоогийн байдлаар айлгүй. Рандсыг бас нэлийн жоохон алдах гал байх шиг байна да. 2300 нэтворктойгоор тэргүүлж байна. Тайныг өгч гисэн сайн явж байна. Паша доорч гисэн нэг асуулт алга. Nightmare-ийг дээр дөрөв зогсоогоод авсан шууд Roger-тэй дэмжиг үзүүлж захиалгыг хийдэг Shadow-ын дараа. Дөрөв гайгүй Brandon Mason орсон. Пашагийн дистан байсан эргэж хараад ирэхэд зодолж байсан бол барахгүй л байсан баг та. Пашагийн дөрөв стан 2 левелтэй болчихсон. 3 дугаар скиллээ 2-од авчихсан. Mortal Strike скиллийн үед ирэхэд зэрэг унагсан тохиолдолд юу арчуу? Зайсаад ирэхэд унаасан байна. За 3 дугаар скиллийн чарж нь яхаар нэмэгдэг вэ гэдгийг бол ирэхэд мэдж байгаа. Зэрэг авалтаараа нэмэгдэг болсон. Өмнө нь бол заавал критикалдаж авлаад нэмэгдэг байсан бол одоо зүгээр зэрэг аваад 2 зэрэг авахад нэгээр нэмэгдэг гэж санаад байх юм. Тийм ээ 2 зэрэг аваад нэгээр нэмэгдэх юм байна. Өөрөө Red King-гээ тоглодог гэж тэгээд Red King-ийн эсгээд дээр эргэлдэж мэгдсэн би ч одоо юу вэ одоо бэнтчэн гэхгүй. Тэр нэр юуны за энэ дээр Пайкатэй маш гоё тасаллаад Содогийн хувьд унгaalсан дээрээс нь цэргүүдээ гаргаж ирээ зайд дэмжиг үзүүлж байгаа. Цогтыг хийсэн сөөдраа башигтай цусаа нүгчсэн. Одоо энэ байдлаар аягүй Ramsey мэдээж фармнаа зохиод хамгийн чухал зүйл чинь фарм шүү дээ 3000 нийт мотор. Ramsey одоогийн байдлаар тэргүүлж явна. Пайкатын Network нь унжсан байгаа юм байна да. Necropos арайч 6-д хүчээд 6-д тэрхэг явж байна. Энэ оронд нь Пашаг доор маш амжилттай угааж чадсан. Содод дэмэж үзсэн. Модыг нэгдэл Сододыг цохиодыг хийсээр байна. Цаанаас нь зай орж ирсэн. Гэхдээ Үсэжин зохиод сарах хийсэн боломжгүй Ramsey гэлээ. Өдөртэй болоод ирсэн. Тавлах ямар ч асуудал бол байхгүй. Өдөртэй байгаа. Гэхдээ тавраа deny болчихлаа. Shadow болоод ирсэн байсан. За гол дээрээс клинц no one дэнаг унгаачихсан байна. За тоглолтод ерөөхдөө яаж ч эхэлж болно. Эхний 10 кил дээр аль аль талтай 4-4 болоод тэмцчихсэн. Ер нь одоо ойрцог ихтэй. Гол дээр жоохон илүү маягтай. Дээр бол дарамтлчихсан байгаа. Roger 3хан левелтэй дээр хүрээд ирчихсэн байгаа юм. Shadow Ball хашаад тийшээ төхөж Roger байгаа гэдэг бол мэдсэн. Батрыг хавсан. Батар бууж ирсэн. Шууд өдөртэй бол гэтээ байна өдөртэй гэж яг хурд амжилт нь маш өндөр дэмэж олсон. Хоёроор үлсэж маш гоё брэсэл ашиглаад PPT нэг хэлэг амжилттай хийж чадлаа. Цаан содо бууж ирээд дислаут ашиглаад хашаад авсан. No one double damage power tricks доор зайрцсан. Дээдлийн батраа ирэхэд ерөөхдөө дэнэ сольсон юм шиг байна. Урсаагийн тэгээд тэр явж байгаа юм байна. Тэрийг тоож байгаа зай дэмэж аваад ирсэн цаанаас тоосож ирлээ дабл дэмэжтэй дахиад зөвхөлтийг үзүүлж 2 батраас стримжийг сорч чадсан. Төөж байгаа дахиж гоё стай гэдэг энэ дэр өгөх нь боломжтой болсон. Пашагийн шимэлээр ерөөхдөө өгчихлээ. 6-5 ярцаатай Virtus Pro-гийнхаа гайг явж байна. Илэрхэж явж байна. 2K network-ийн илэг гаргаад ирчихсэн байгаа. Тайны гол дээр нэлээд өвгөө байдалтай болоод ирсэн. Эхний 3 network-ийг Virtus Pro-гийнхаа эзэлжээ. Дээр л угаасаа дарамтсан. Доорч гисэн бас хангалттай. Гэтэ хамгийн гайгүй нь 3-3 л байгаа юм. Урсаа. Арса. Гэхдээ тоглолт дөнгөж эхэлж байгаа гэдгийг санах хэрэгтэй. Ер нь бол өгөж болно. Их ч өгөж болно. Их өгөж байгаад эсэргээрээ адах юм бол хараа жинхэнэ мөнгө бол жинхэнэ XP-г бол цуглуулна. Ялангуяа энэ Дена шиг, Клинц шиг, Урсаа шиг юм сайн цохилттой баасууд хөгжих тусмал аюултай болчихлээ. За дээр бол Ramsey байгаа. Smoke цаанаас нь гараад ирсэн учраас Ramsey-г иргэд бол дайсан.
За гол руу арай смоктой яваад байна да. Тийм байх шүү дээ. Рожер араас нь Пашатага хамт ороод ирэх боломжтой CC юусэн. Стан орж ир. Дээрээс нь Содогийн дэмэж орж ирж байна. Өөртөөхөн дэмэж маш амжилттай орж ирээд. CC-ийг унааж 200 гол авсан. Гэтэ голын батыг унгааж байна гэдэг чинь болж байна. Одоо ер нь тайны одоо Dota Рамсыг алчууд их мөнгө өгөх гээд байна да. Рамсууд маш PPD-ийн Night үлдээтэй юм. Nightmare ямар гоё вэ? Үлдээгээд шууд барид асан цаас нь урсаа ирж байгаа гэхдээ дэвсэж удаашуулж чадсангүй. Стад үйгээд маш гоё хашаад өгсөн. Цаас соло дээр зай дэмжиг үзүүлж удаас нь нэг бат буугаад ирсэндээ Пашаггүй дараа Тэрс стан байхгүйсэн бай. За сологийн тарин PPD-г байгчлаа. CC хаана алчваа гол дээр унгаачихсан. Шууд стаж яаж цацагдаж ирсэн тоосод мэдээж байгаа гэхдээ PPD-г арайч унгаачихгүй юм байна. Энд ганц баатар үлдсэн үү? 3-3 Ramsey-тэй бодлоо хөл үзүүсээр хагаад унгаачих юм. Гэхдээ өөрөө өгөх нь бол ойлгомжтой. Додо 8-7-гийн харьцаатай эхний 10 кил дээр үлдэж Прогийнхаа арайтай гайг болоод ирсэн. Дээж нь шнэг нөгөө. Тэмо нэг таталцууд нь гайгүй вардуудыг бас зоочсон байна. Энд дээр вардтай. Гэтэ хугацаа нь дуусчихлаа. Энд дээр вардтай хараа. Тэм нэг татаас зүгээр гэрэлт чинь гэж хэлчихэд. Болохоор энэ авир явж байгаа баатар харагдана. Ингээд харагдана. Энд харагдана ингээд. Ерөнхийдөө ингээд смоктой байлт хийсэн байна. Хоёр баатар бол зоолттой алах юм байна. Dire's bottom tower is under attack. За, өлтөө ерөөхдөө Bright King авах боломжтой байгаа. Virtus Pro баг тэгээд энэ жил маш сайн амжилттай оролцож DPC оноороо тэргүүлсэн гэсэн. Хасагдах шатны тоглолтын дээр LGD багт 2-0 харьцаатай хожигдож Dota руу унсан байгаа. Dota төснөлтөнд одоогийн байдлаар Optic Gaming-тэй тоглож байна. Энэ хоёрыг хоцсон байгаа нь Evil Genesis буюу манай огтой тоглоно. Зөв вандер стаж гэсэн цаас ном гоё смоктой орж ирж байгаа. CC дээр Right нэрээ орсонгүй үлдээдээ маш амжилттай микрофон унгаж авч чадсан. Содо маш өндөр дэмжиг аваад тэнд өгчихсэн байгаа. Ramses Spike дүгнэл дастанд орчихсон. Харагдаж байгаа юм байна да. Цаан зай гараад ирсэн. Дээрээс нь Том Бестонто маш гоё удаашруулалтыг хийсэн. Трийг ерөнхийдөө амир гарчлаа. Ramsey ингэж алах хөвтэй байжтэй. Ramsey маш амжилттай оноож чадсан. UCC харьцаатай кил тэнцээд ирсэн шүү. Залуучуудаа. Вау! Этагигээ. Шандара бүгдээ дахиад смоктараа дайлтыг хийж болно. Нэг хайгаад юм байхгүй. Хайгаад байх юм байхгүй. That was kind of you. Dire's middle tower is under attack. Тэрнэ фарм дэж явж байгаад ядахтаа урсаага даагартаа болоод авчаад илүү хэрэгтэй болоо да. Байкад 5 секундын дараа үлдэлтэй болно. Үлдээрээ цусаач нэмнэ. Дэмэжтэйч болно. За эндээс за үндсэн дэмэж нэмэгдэж байгаа юм байна. 1500 цустай болчлаа. Show diffusal билет авч тоглохоор шийдсэн. Сая Ramsey-г аснаар өөрсдөндөө 291 голыг бол авчирсан юм байна. 3-3 Ramsey-г 554 голыг өгнөд авсан юм байна. 3-3-г тэгээд гайгүй тоглож байна. Болоод байна. Нөгөө бет хийдгүү ч гэсэн нөгөө бет хийж байгаа хүмүүсийнхээ анхаарлыг сарниулаач гэх юм уу. Анхаарлыг нь татах гад бет хийдэг хүмүүс айгүй их үздэг аахгүй. Тийм болгоор эхний 10 хил дээр жаахан юу. Оо энэ унтаад босоод ирсэн чи үгийн сангуулсан хайчваа. Ач холбогдол өгч тайлбарладаг байгаа. Юу н унтмааргүй юм байна. Юу нь бол унтаад байна. Би юу н хаяа боддог л доо. Унтахгүйгээр нөөрэ авдаг бол харахгүйгээр үздэг бол боддог. Тэгдэг бол сайхнаа.
За гол дээр CCNC ганцаараа тоош идэв хараа хүмүүсийн шийдвэр ороод байсан Star гэдэг заанаас цоодын дэмж орж ирэхгүй гэхдээ сүүлийн Magic Roger үзүүлээ. Руу тавдын дэмж үзүүлээд ороход боломжтой. Natural Property Solo болон тунд ажил тоглож байна. Одоо фармда өөрийгөө хөгжүүлэх боломжтой. Мэдээж авчихсан. Дастай шууд бууж ирээд клинц дээр дастаа задлаад гол спортод өгөх боломжтой. Бүгдээрээ тайлбарлагч яаж дэмжих вэ мэдж байгаа. Цаанаас нь Рожераа дэрсэн шууд үлдээр идэл байж чаддаг газар штэ. PPT тийм юм хийж байна да. Сайг нэрэ юу ч болохгүй дууссан. Рожер гэдэг унгаажуулж чадлаа. Terrorize гэдэг юусо байгаагүй. Цаан Rangers ганцаархнаа фарм гэж байна. Араас нь хаашаа юусо галтсан. Зөвхөн үзүүлээ содо дээр PPT-д явчлаа. Тоосоо чиглаад ерөнхийдөө зогсоосон. Маш гоё шатны болгож хийлээ. Фашагийн станаас гараад дөрөв шараа цохилтыг үзүүлээд no one-ыг усрах боломжтой. No one-д цохилт орж ирсэн үгсээ. Пайка дээр өнөөгөө бас орж ирсэн. Зарэж унширсангүй Фашагийн Юмортлоо төрөх боломж нээлтсэн юмото төрж байна. Станы хийсэн трийг маш амжилттай унгаад шаашаа даагардаж Пайкагийн цохилтоо хийсээр байна. Маш амжилттай. Хоёр гэлийг маш амжилттай хийдэг. Зайрыг бууж ирсэн ч явна. За PPT явна мэдээсээ дараа цаг хийх хугацаанд харилцсан мод страйки критикал орж ирсэн. Гандстай гоё мэжтэй орж ирж байна да. Угсаа NC өөрөө өвчлээ. Зайгаа үдсэний сордон бол Гандсийн мэдээгүй болох юм гэхдээ байдал зэрэгээр ихсэн PPT ч гэсэн унжээ. Off the game баг. 5 баатар 6 баатарлаа. Нэг бай хийсэн. Өдрийн цагаар бол орилчих байлаа. Гэтэ орилохоор би даа чавчтай өдсөжсэн бол цачхоор л орилдээ гэдэг. Ер нь уул нь сая off the game-ийн өөрсөндөө даваад л гаргаж ирсэн ч гэсэн тэгээд Дайн дээр бол ялч чадсангүй. No one-ыг устгаснаа 548-ыг авсан байна. Сэлчтэй шууд соло араас нь бас буугаад ирсэн. Ихэд аюулгүй. Тэндээ Варта Сентритэ гэдгээр мэдэгдүүлчлээ дээ. Энд дээр Варта энэ дээр Сентритэ гэдгээр мэдэгдүүлчлээ. Ихэд бол устгачих ба. PPT. Юу би лав энэ зоох байсан. За доороо Invisible руу гараад ирсэн. Динагийн 13 левелтэй кил хийчихсэн учраас ер нь левел нөхөд ирсэн. Ганцхан кил хийчихсэн байна гэсэн чинь 5-аас байсан. Шууд ваатта маш гоё станнаас нь буцаад би чараад дэмжиг үзүүлсэн нэг болоо даж дуусгачлаа. Өсөө. Дээрэс нь 200 голдыг Rams зүгээр өнгөрөөчлөө. Томстоноор Invisible рүүнтэй багийнхантайгаа явж таа ийлээ. Тэгжээж тэр нь боломж ганц юм шүү дээ. Мэргэжлийн багуудаа тоглож байгаа тохиолдолд сэтгэл санааны бэлгэлтэй байх хэрэгтэй. Сэтгэлгүй зүйлийг бас итгэх нь. Яаж ч болно. Хаач сэтгэлдэж болно. Маш боломжтой болох хэрэгтэй. Dyer's top tower is under attack. Roshan has fallen to the Radiance. For the living. Radiant's bottom tower faces a stiff wind. Урсаагаа үтгэхтэй. Одоо л хэцүүлдээ. Ер нь нэг анхаарал нь сарнидсан байх ч юм уу. Ер нь жоохон болоод өнгөж байна. PPT-гээр амгаачлаа. Анхаарал нь сарнидсан ээш тийш нөгөө скиллүүдээ хэрэгэлсэн байхад нь болохгүй. Тэгээ Паша станд нь, Tiny станд нь Roger бол өөрийгөө аргалчин. Тэгээ адах боломжтой. Микро босны ядтаа хоёроо дарчин. Урсаагийн үед бол хэцүү байна өө. Соло дээр л нэг орол орох юм байна. Шууд стаар гэдэг. Батар ирэх нь үс ойлгомжтой байсан. Стратеги гэж ашиглаж байгаа.
хасчаад ихэд дунгаачлаа. Цаана пайкад дэмжүүлэх боломжтой. Шууд тоос нэгдүгээр скилээ шахаад маш амжилттай no one-д паашаа гацсан. Эсвэл талаас нь дайлт ерөөхдөө ирсэн дагартаа цаадад дэмжүүлэх боломжтой. Цаадад завцыг хийсээр маш амжилттай унгаас нь цаана no one. Зэнатэр хоёрын скил шахаад маш амжилттай дагартаа зурчлаа. Аркан руу дээш шүү дээ. Айтем ч гэсэн кулдаун багасна. 30% байдаг. 30% кулдаун багасна. 30% мана зарцуулалт багасна. За Dark Widow үед 10 дахь талбар зэрэг Cast Range авсан. Red King Attack Speed авах ерөөхдөө ойлгомжтой. 10 дахь скил нөгөө талд нь бол удаашруулт байгаа. Гэхдээ өмнө нь шимэлт байсан. Нэгдүгээр скилийн шимэлтийг ихсгэж болдог байсан. Одоо л удаашруулт болж байгаа. Randus гоё болчихжээ. Сайхан болчих. Хэрвээ Virtus Pro хожих юм бол EG багтай үзэн шүү дээ. EG багийг басч болохгүй. Ер нь өвжид хожигдчихсан жоохон шалтгаан байгаа. Өглөө тэр өвжийн тоглолтын дээр заасан шууд орж ирээд станы хийхээс маш амжилттай даагуудаа зогсож чадж байна. Тэр нэг талаас энэ дээр вартсан смок таарсан гэдэг бол ерөнхийдөө мэдж байгаа. Урталт нь Bright-ийн гараад ер нь смокийн задаад дайлтыг бол ихлүүлж бодно. Nightmare Dreams дээр ирсэн паша дээр PPD-ээр дэмэж үзүүлсэлцээр байгаа маш амжилттай угаасан. Паша дээр зөвхөн дижсэн гэсэн байкад дээр дундаж чадсангүй. Нөгөө талаас нь no one Zenag гарч ирээд бол boosting trade-тай. Зай бэлэмэг гэсэн ч гэсэн ямар нэгэн баатартай одоо энэ байдаг дэмж өгдөг байна. Хэдэн уршаад ирсэн микрофонууд маш амжилттай орж иж 2 киллийг хийсэн. Ул дараалсан kill spree байна. OG of the game. Dire's top tower is under attack. Red of Discord ер нь Red-ээс авах нь ойлгомжтой болсон. Tiny гол дээр эхэндээ дагналчихсан учраас одоо энэ байдлаар гайг байгаад байна л да. Тоглолт дээд тал руугаа орчихгүй шиг бодсон шиг байна шууд. Бараас руу очижсэн. Нөгөө дахиад ороод ирэх боломжтой. Унаах боломжтой. Зэн бараас дээр дэмжиг үзүүлж байгаа. Яшаан бол төрөөгүй. Сая ямарчлан дөнгөж дууссан. Dire's middle barracks have fallen. Is this how Dire's middle barracks fall? Араас очиж магадгүй гэж станы хийж байгаа бодлоо. Ингээд Rumble Mason баригчлаа 2 кг шахаад маш хөвчтэй дэмж үзүүлсэн. 80% дэмж блоклттай. Өстөгөөд дажгүй амир гараа зурчлаа шүү. Гэхдээ голын барагч дээр дэмж үзүүлэхээр байгаа Randus дээр ямар нэгэн зүйл орж ирэх үү зохиодог үзүүлсэн. Ghost дараад Dota2 боломжлуулсан террорайз орж ирэх гээл зөвхөн Zenatор орсон. Нэг баатрыг зогсоод авсан да гэхдээ Nightmare гаргасан. Ер нь аюулгүй. Гэхдээ no one-ийн хувьд цаанаас нь орж ирчих гээд байгаа. Тийм хоёр талаас ямар нэгэн сэлтри юусаа байхгүй. Зүгээр ингээд нэг бэлэгдлийн чанартай сэлтри болж зоогдсон байна. За урдаа нэг вард зоогдох шиг дээ. Өө зүг. Тэрийг устгаач тэгээд. Иш шившиг цаашаа. За дээрээс таажсэн за ерөөхдөө онхон бараг ойлгомжтой олцтой байна. Ерөөхдөө бараг саад ерөөхдөө багсан. Дефенсив дээр no one удаашгүй тавсан да. Юу тэгдэлсэн араас нь ста. Өдөр идэлтэй no one нэг өөрсдөө зацсан бүдгээр бэлэмэн дэмж орж ирсээр хагаад ачтаа цэгийг аасан. За ерөөхдөө онхон бараг ойлгомжтой Mortal Strike Machi. Necropos 5 дараалсан кий. Зиндэн дээр 2 кий хийлээ. Багшаа тайон хаяах гэдэг бэ. Око. Чи сонсоко. Араас нь пайка дот иргээд. Пайка дот ирэх нэг юм асуудал биш. Ойлгомжтой. Virtus Pro багхгүй нэ.
the board. Dyer's bottom barracks have Байка Титикэрэ сородисэ байка зүгээр юундэ мөчөөд байгаа мó мөчхөөд байгаа мó за ерөнхийдөө килдсэн байгаа Ramsey зогсоод үзээ нөө нөхөө за жижигээ зарснаар ерөнхийдөө энэ тоглолтод ойлгомжтой болсон. За шууд бичлэг рүү оръё. They didn't get much further than that last year. They're looking to change it with the momentum they get from the win here. This is a really great timing for VP to play their best game of the tournament. За Virtus.pro очсноор Auto Gaming баг ингээд ийхүү TI тэмцээнийг өндөрлөж байна. Virtus.pro-гийн үед EG багтаа тоглохоор болсон байна. Virtus.pro And you looked across this game, there was a minor lane win for Optic on the Ursa lane, but the other two, the Tiny ended up winning the lane against the Lina. Гэхдээ Auto Gaming бол сансны бодод маш гол явлаа. With a bit of a mistake on the necro post from Ramses, but after that it was just all VP. They won every single engagement, got more runes, more towers, just cleanly outplayed them from the beginning to the end of this game. Yeah, it was fantastic. Virtus.pro through with a 2-1 victory. Virtus.pro Continues to the ages of champions for the champion of the Dota professional circuit. Virtus.pro do continue on. They've had a massive scare here in the lower bracket. I'm sure they're taking absolutely nothing for granted at all after defeating Optic Gaming in 3 games. Their gents are back with us once more. Black and Trench joined us now alongside Gods as well. They get there in the end, seemingly every time, Trent, but there's only so much luck you can ride, isn't there? Well, I wouldn't say luck. You know, this is Virtus.pro finding their form again. This is what they've been like the entire year. And Optic, they did manage to take another game, so that's 2 for the year. Yes. He's happy with in that. the last 9 months, yeah. Yeah. That was much more like Optic though, like Virtus.pro though, wasn't it? That last game, like pacier, they were better, they were taking towers early. That was much more like we've seen in the regular season. And it's they dominate the lanes. You know, it feels like Synderen said in the cast. You know, like VP win the lanes. It feels he felt it was important to bring up because they haven't been doing that the entire season. They were crushing the lane stage. They would win 2 out of 3 lanes, often 3 out of 3 lanes, and we finally saw that VP back here again. Yeah, a good performance by Optic. Do you think Black that was about right? We thought maybe they would squeak into the top 8 in the DPC in the regular season, and they've done that at TI. Is that about right for where this team is right now? Although they have more potential. Yeah, I think for sure for the time they've played together. PPD also said, that they're fortunate to be in the winner bracket and that they even made it that far. So I think they expected also around the top 8 finish. Of course, it's always very disappointing when you actually lose, but you have to be realistic, and I think they expected it somewhat. I would say Optic had an amazing year. You look at where some of these players were a year ago. 3 of them were on the panel with some of us. They weren't playing at TI. The one guy who was 33, he was in one of the teams that got eliminated in the group stage. Only won, I think, 1 game in the entire group stage. And then you had Zai who'd taken a year off. So they came into this season, I think, as a team with pretty low expectations from the outside, and they did amazing. I got to say, Optic have impressed me. Yeah, definitely did well at the latter end of the DPC as well. And Trent, good stuff to look forward to from them. I think, unlike some of the teams who maybe have left and are genuinely disappointed, these guys maybe aren't as disappointed at finishing top 8 because they do look like they've got a bright future if they can stay together. Some teams, you see them NTI and you go, okay, you start thinking about shuffle. That's the first thing that comes to your mind. It's like, I wonder if he's leaving, what they're doing. When I think about Optic, I don't really see that. At least that's not my first impression. I feel like it's something they want to keep building with. Yeah, absolutely. I'm getting more thoughts from all 3 of you in just a moment, but let's bring in Casey right now, who is going to interview our winning captain of that lower bracket match. He is with Solo right now. За энэ тоглолтын Virtus.pro-гийн MVP байсан бэ. No one. Team бэж тарчээ. За одоо VGG Storm болон Team Secret багуудын тоглолтыг өгдөнө. Ер нь бол унтаад ирчихсэн байгаа. Ер нь
ямар тайлбарладаг вэ гэдгийг бол зарим хүмүүсд мэдж байгаа. Мэдээж байнга цоглог, байнга ирч хүчтэй гэж бол байхгүй. За хоёр дахь тоглолтыг хүлээж сууя да. Village Storm Team Secret-ийг хэр тоглох юм бол доо. Бүгдээрээ харчлаа. Game was no Boris. That's all. Boris needs to come back for game 1 in the next series. He actually came in the second and third game. Oh, I saw. But where is And he we now? won. Where is he now? He's smoking, I think. What an unhealthy bear that bear is. Something I've always wondered when I come to TI, we all watch all of the games pretty closely. You had a day off. Do you check in with the different scores, or are you watching every minute of the games to analyze your opponents? Yesterday we was at the arena until like 9 p.m. from 10. Yeah. Whole day. We just watch the games because it's amazing actually. At the TI it's totally different. So, like the crowd, like LGD, they just whole crowd, whole arena. It's amazing. How does that feel to just be a part of that? It's pretty cool. Yeah. But they screaming LGD, not VP. Well, maybe you can change that. Of course, we'll see. Also, as he sat down, I told a really terrible joke, and he asked if it was an American joke, and I said yes. Do you think we Americans are funny? I don't want to answer this question. I'm gonna take that as a no. I'm gonna tell you a joke that's gonna make you laugh at one point. Okay? All right. Oh, a pirate comes into a bar. He has a steering wheel attached to his crotch. I heard this one.